Экспортын баримт бичиг. Хичээлийн зорилго. Жижиг дунд бизнес эрхлэгчдийг шинэхэн дунд агшин төвчний экспортлогч эсхээс үл хамааран экспортлох үндсэн зарчмуудыг мэдэж авах. Бүтээгдэхүүнээ экспортод гаргахад бэлэн болж, олон улсын худалдааны амжилтанд алхам алхмаар хүрэх арга замыг эзэмшүүлэхэд оршин. За сайн байцгаана уу? Модул 3 болох экспортын бичиг баримт бүрдүүлэх талаарх энэхүү хичээлээр бол бид нар бараа бүтээгдэхүүнээ экспортод гаргахад ямар төрлийн бичиг баримтуудыг бүрдүүлэх шаардлагатай байдг хөө тэдгээрийг хэрхэн бэлтгэх шаардлагатай вэ гэдгийг нарийн үзэх болно. За ингээм хамгийн эхний бүрдүүлэх шаардлагатай баримт маань бол гайлын мэдүүлэг байдаг. За тэгэхээр гайлын мэдүүлгийг хэдүүлээ үзэхдээ бол заавалчгүй мэдчих шаардлагатай нэг зүйл бол гайлын бүрдүүлэлт байгаа. Тэгэхээр гайлын бүрдүүлэлт гэж юу вэ гэдэг талаар хэдүүлээ нарийн сайн ойлголтоо авъя. За гайлын бүрдүүлэлтийг бол хоёр талаас нь ойлгож болно. За эхний талаас бол хэдүүлээ өөрсдөд ойлгомжтойгоор тайлбарлалтаа авахын тулд бол за бараа бүтээгдэхүүн гайлын хэлээр нэвтрүүлэхтэй холбоотойгоор бид нар бол гайлын мэдүүлэг өгөх одоо өргөдлөө өгөн за гайлын хэлээр нэвтрүүлэх мэдүүлгээ өгснөөс хойш бол гайлын баримтчгийг бол эсвэл гайлын гайлаар орсон бараа бүтээгдэхүүнийг шаарлагтай тохиолдолд шалгах ийм асуудлууд гардаг. За мөн бас ногдуулсан татварыг төлөх ийм асуудлууд байдаг. Тэгэхээр эдгээрийг хийсний дараагаар бараа бүтээгдэхүүний гайлын байгууллагаас олгох эсвэл гайлын хэлээр нэвтрхийг зөвшөөрөх эдгээр үйл ажиллагааг бол гайлын бүрдүүлэлт гэж бид нэр ойлгож болно. За нөгөө талаасаа бол гайлын бүрдүүлэлтийг за гайлын тухай хууль болон бусад хууль зүйн актууд за гайлын удирдах төв байгууллагын эрхийн одоо актаар тогтоосон гайлын байгууллагаас явуулж байгаа энэ үйл ажиллагааг бол гайлын бүрдүүлэлт гэж ойлгож болох юм аа. Экспорт импортын гайлын бүрдүүлэлтэд бол дараах үе шатаар бол явагддаг. За энэ үе шатад бол бид нар эдгээр 5 үе шатыг бол ойлгож болно. За хамгийн ихэнд бид нар бол бараа бүтээгдэхүүнээ хэлээр нэвтрүүлэх талаар гайлд мэдүүлнэ. Өөрөөр хэлбэл бол гайлын мэдүүлгээ бөглөж өхнө гэсэн үг ахна. За гайлын мэдүүлгийг бол цахимаар мэдүүлэх боломжтой болсон. За үүний дараагаар бол гайлын бичиг баримтыг шалгах үйл ажиллагаа явагдана. Та бүхний мэдүүлэгтээ өгсөн дараах бичиг баримтуудыг бол гайлын удирдах төв байгууллагаас бол шалгана. За үүний дараагаар бол бараа тээврийн хэрэгслийг шаарлахтаа бол шалгана. Өөрөөр хэлбэл бол та бүхний өгсөн баримт бичиг маань баримт бичигээр байгаа бараа бүтээгдэхүүний тоо хэмжээ сав баглаа бол маань мэдүүлэгтэйгээ таарч тохирж байгаа эсхийг бол шалгах ийм үйл ажиллагаа явагдана. Үүний дараагаар гайлын болон бусад татварыг ногдуулах, түүнийг барагдуулах ийм үе шат өнгөрнө. За хамгийн сүүлд нь бол эзэнд нь бараа бүтээгдэхүүнийг олгох, эсвэл гайлын хэлээр нэвтрүүлэхийг зөвшөөрөх ийм үйл одоо шатаар бол гайлын одоо бүрдүүлэлт маань бол дуусах юм аа. Тэгэхээр та бүхэн бол эдгээр 5 үе шатад шаарлалтаа бараа бүтээгдэхүүнтэй холбоотой чагсаалтуудаа мэдээллүүдээ бол мэдүүлэгтэй бол тусгаж өгөх шаарлалтаа гэсэн үг ахна. За хамгийн түрүүнд хэдүүлээ гайлын экспортын мэдүүлгийг үзье. За экспортын мэдүүлгийг хэдүүлээ бол онлайнаар бол бүглэх боломжтой болчихсон байгаа. Тэгэхээр энэ дээр бүглэхэд бол бид нарт юу шаарлалтай вэ? Юун дээр анхаарч бүглэх шаарлалтай байдлаар товч дурдъя. За энэ дээр бол хамгийн түрүүнд бид нэр илгээгч тал буюу худалдагч талын одоо экспортлогч талын одоо мэдээллийг бол бөглөн. За худалдаа авагч буюу хүлээ авагч талын мэдээллийг бол энэ дээр бас бөглөх шаардлагатай. За мэдүүлэгч байгууллага буюу гуравдагч талын мэдээллийг энэ дээр бөглөн. Бид хэдийн бас мэдэж явах шаардлагатай зүйл дээр юу орох вэ гэхээр гормийн код энэ дээр байж байгаа. Мэдүүлгийн номер байж байгаа. За мэдүүлгийн номер бол бид нэр ямар одоо хизээ одоо бараага мэдүүлснээс шалтгаалаад энэ бол өөр танаас гарч ирнэ. За энэ дээр гормийн код дээр байгаа энэ 100 гэдэг тэмдэглэгээ ямар утгатай, ямар учиртай тэмдэглэгээ вэ гэхээр та бүхний бараа бүтээгдэхүүн экспортлогдож байгаа юу, импортлогдож байгаа юу, эсвэл дамжин өнгөрч байгаа экспортын бараа бүтээгдэхүүн үү гэдгээс хамаарат, гормноос хамаарат энэ бол өөр өөр кодтай байх юм. За үүнээс гадна баримтчгийн дугаарлалтууд бол байж гэн. За мөн бас санхүүгийн хувьд хэн хариуцж байгаа вэ гэдэг талаар мэдээллийг энэ дээр бас оруулж өгөх ёстой. За энэ дээр бас нэгэн одоо заавалжгүй байх ёстой шаарлалтай зүйл бол бараа бүтээгдэхүүний талаарх мэдээллүүд байгаа. За энэ дээр барааны нэр төрлүүд, ямар төрлийн бараа бүтээгдэхүүн хичнээн ширхэгтэйгээр орж ирж байгаа, ямар сабаглаатай одоо орж ирж байгаа вэ гэдэг талаар мэдээллүүд бол байна. За үүнээс гадна бараа нийлүүлэх нөхцөл энэ дээр орж ирэх юм. За та бүхэнд үзүүлж байгаа энэ жишээн дээр бол DAF нөхцлөөр орж ирсэн бараа бүтээгдэхүүн, гарж байгаа бараа бүтээгдэхүүн байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол Incoterms-ийн одоо нөхцөлийг бол энэ дээр тусгаж өгнө гэсэн үг ахна.
За үүнээс цаашлаад экспортын мэдүүлэгтэй бол бид нар бараа бүтээгдэхүүнийхээ талаар дэлгэрэнгүй одоо танилцуулгыг энэ дээр оруулж өгөх ёстой. Өөрөөр хэлэх юм бол ямар үнэтэй, ямар хилцлийн үнэтэй бараа бүтээгдэхүүн, ямар нэр төрлийн хичнээн ширхэг бараа бүтээгдэхүүн, сав баглаа бодол нь ямар хуу байдалтайгаар сав баглаа бодлын жин мөн бас ямар байдалтай байгаа вэ гэдгийг энэ дээр оруулж өгөх ёстой. Ингэснээр хамгийн сүүлд бид нарын гайлын үнэлгээ бол хийгдэх юм аа. За гайлын үнэлгээг бол хийгдэх хэд хэдэн төрлийн арга байж байгаа. Тэгэхээр эндээс бол хэддэг төрлийн одоо үнэлгээгээр энэ бараа бүтээгдэхүүний гайлын үнэлгээ бодогдсон байдгаас хамаарат энэ дээр хилцлийн үнэлгээний арга дээр дугаар орч ирнэ. Энтэй холбоотойгоор энэ үнэлгээний аргаар бодогдсон та бүхний өөрөлдөх юм бол гайлын мэдүүлэгтээ оруулсан бараа бүтээгдэхүүний үнэн дээр бодогдсон одоо үнэлгээ бол энэ доор гарч ирэхээр ийм байгаамаа. Тэгэхээр гайлын мэдүүлэг, экспортын гайлын мэдүүлгийг бид нар бол онлайнаар ийм байдлаар бол бүгдлээ гаргаад ирж болох нэ гэж ойлгох нь. За хэдүүлээ иймэрхүү байдлаар бүгэлжчихсэн бол энтэй холбоотой баримтчгүүдээ заавал хавсаргах шаарлагтай. Тэгээ энэний талаар бол хэдүүлээ дараа дараачийн одоо слайдуудаараа үзье. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол гайлын мэдүүлэг гэдэг дээр бол экспортын мэдүүлгийг хэдүүлээ онлайнаар бүгэлжчихсэн бол энтэй холбоотой баримтчгүүд нь бол ямар баримтчгүүд байх вэ гэдэг тал дээр энэ дээр бол байж гин. За энийг бол товч дуртай явъя. Хамгийн түрүүнд бол гадаад худалдааны гэрээ бол хамгийн түрүүнд шаардлагатай. Өөрөөр хэлэх юм бол худалдагч худалдаа авч хоёрын хооронд байгуулсан худалдаа худалдаа авах гэрээ байна гэж ойлгох хэрэгтэй. Үүнээс гадна үнийн нэхэмжлэл байх шаардлагатай. Барааны сав баглаа бодлын тодорхойлолт байх шаардлагатай. Хамгийн түрүүнд энэ гурван зүйлс байгаа учир нь юу вэ гэхлээр бид нар мэдүүлэг дээрээ эдгээрийг бол нарийн ингээд зоогоо тавиад өчгсөн учраас эдгээрийг дэлгэрүүлээд харах баримтчг нь ингээд хамгийн түрүүнд байж ах хэвээр. За үүнээс гадна татварын урьдчилгаа тулсан баримт шаардлагатай. Тээврийн зардал суулсан баримт бол шаардлагатай. Чанарын гэрчилгээ шаардлагатай. Мөн бас шаардлагатай бол барааны гарал үүслийн гэрчилгээ шаардлагатай. Өөрөөр хэлэх юм бол таны бараа бүтээгдэхүүн Монгол улсаас гаралтай. Монгол улсын ямар нэгэн төв хэдээр хийгдсэн эсвэл Монгол улсад ямар нэгэн байдлаар өөрчлөлт хийгдсэн бараа бүтээгдэхүүн байх юм бол заашгүй барааны гарал үүслийн гэрчилгээ бол энэ шаардлагатай байдаг. За үүнээс гадна одоо эрх бүхий байгууллагын лиценз зөвшөөрлүүд хэрвээ шаардлагатай бол байна. Энэ дээр жишээлх юм бол экспортод бараа бүтээгдэхүүнээ гаргах гэж байгаа бол экспортын зөвшөөрлөл лицензүүд бол хэрэгтэй болж таарна. За мөн одоо мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн байлаа гэж бодоход мэрэгжлийн одоо холбогдох байгууллагуудын зөвшөөрлүүд, дүгнэлтүүд бол хэрэгтэй. За ингээд төлбөрийн баримт, барааны техникийн нөхцөл гих мэтээр за аж ахуйн нэгжийн байгууллагын гэрчилгээ, иргэний орлогын бүртгэлийн дэвтэр гих зэрэг шаарлалтаа одоо ийм баримтуудыг бол араас нь ингээд шаарлалтаа тохиолдолд хавсруулах шаарлалтаа байдаг. Ерөнхийдөө бол 2018 оноос хойш бол Монгол улсад одоогийн байдлаар бол 11 төрлийн бичиг баримтыг бол бүрдүүлж өгч ин экспортод. За ингээдтэй бол бид нар 11 төрлийн бичиг баримтыг бүрдүүлж өгөөд экспортынхаа мэдүүлгийг бүгдлөөд ингээд энэ бүгдэд бол нийтдээ нэг 168 цагийг зарцуулж байна гэсэн юм статистик мэдээлэл байдаг байх нэ. За энтэй холбоотойгоор хэдүүлээ. Экспортын бичиг баримтыг бол бид нар ямар төрлийн бичиг баримтуудыг бол бүрдүүлэх шаардлагатай гэдгийг ойлголоо. Тэгэхээр энтэй холбоотойгоор дараагийн слайдаар экспортын бичиг баримт болон импортын бичиг баримтын ялгааг хэдүүлээ үздцгээе. 2018 оны байдлаар Монгол улсад гадаад худалдаа эрхлэхэд зах зээлээс хамааран доорх бичиг баримтыг бүрдүүлдэг. Экспортын бичиг баримтанд 1. Үнийн нэхэмжлэл 2. Сав баглаа бодлын жагсаалт 3. Гарал үүслийн гэрчилгээ 4. Эрүүл ахуйн гэрчилгээ 5. Даатгалын гэрчилгээ 6. Тээврийн бичиг баримт 7. Дамжи өнгөрөх тээврийн бичиг баримт 8. Экспортын гайлын мэдүүлэг 9. Гайлын хураамж төлсөн баримт 10. Худалдах худалдан авах гэрээ 11. Ачааны манифест Хятадын гайлын байгууллагад гэсэн 11 төрлийн бичиг баримт шаардлагатай. Импортын бичиг баримтанд 1. Үнийн нэхэмжлэл 2. Сав баглаа бодлын жагсаалт 3. Гарал үүслийн гэрчилгээ 4. Импортын мэдэгдэл 5. Даатгалын гэрчилгээ 6. Тээврийн бичиг баримт 7. Дамжи өнгөрөх тээврийн бичиг баримт 8. Импортын гайлын мэдүүлэг 9. Гэрээ экспортлогч импортлогч хооронд байгуулсан 10.
акредитив 11 гайлын татвар хураамжтулсан баримт 12 техникийн стандарт эрүүл ахуйн гэрчилгээ гэсэн 12 төрлийн бичиг баримт шаардлагатдаг байна. За тэгэхээр экспортын баримтчгууд бол нэлээд олон төрлийн 11 төрлийн баримтчгийг ингээ бүрдүүлэх нь байна. 168 цагийн одоо ажлыг бид хэд зарцуулах нь байна гэд эдгээр одоо бичиг баримтыг бид нар бүрдүүлэх нь ер нь ач холбогдол нь юу юм бэ? Яагаад эдгээрийг одоо бүрдүүлж байгаа вэ гэдэг талаар хэдүүлээ тодорхой ойлголтыг авъя. Тэгэхээр экспортын бичиг баримт бол олон улсын маркетингийн үйл ажиллагаанд бол маш чухал одоо өөрөө оролцоотой. Өөрөөр хэлэх юм бол бид нар бага бүтээгдэхүүнээ олон улсын зах зээл дээр таниулах гэж байгаа нөхцөл эдгээр бичиг баримтуудыг бол бүрдүүлсэн байх нь бол зайлшгүй шаардлагатай. За экспортлогчид бол хит хитэн баримт бичгийг ашиглан тодорхой журмыг баримтлах бол шаардлагатай. Ингэснээрээ бол бид нар ямарваа нэгэн байдлаар алдагдал хүлээх, ямарваа нэгэн байдлаар процессын алдаа гарахаас бол сэргийлж болно. За эдгээр бичиг баримтуудыг бол тодорхой зорилготой байдаг. Ингэснээр бол өөр ингэсэн ач холбогдлыг агуулж яадаг тухай бүртээ. За бүх бичиг баримт түүний зорилго, тэдгэрийг хэрхэн бэлтгэсэн, шаардлагатах тооны хувь, хизээ хаана энэ бичиг баримтууд хэрэгцээтэй байх талаар бол бүх экспортын мэрэгчлэнүүдийн хувьд бол мэдчих ёстой юм зайлшгүй ойлголт юм а гэж ойлгох хэрэгтэй. Хэрвээ бид нар экспортын бичиг баримтуудыг дээр дурдсан экспортын бичиг баримтуудыг хаана нэгтэй газар нь алдаа гаргасан эсвэл хаана нэгтэй газар экспортын бичиг баримтыг аль нэгийг нь дутуу хийсэн зэрэг иймэрхүү асуудлууд үүсэх юм бол бид нарт ямар асуудал үүсэх вэ гэхлээр тээвэрлэлтийн хувьд бол бас асуудал үүснэ. За гайлын хил дээр гайлын хилийг давхад асуудлууд үүснэ. Өөрөөр хэлэх юм бол бараа бүтээгдэхүүн тодорхой хэмжээгээр хураагдах, за орон нутгийн гайлын төлөөлөгчд ачааг албатан саатуулах ийм ажлууд гарч болно. Мөн бас хугацаанаас хожимдох ийм асуудлууд гарч болно. Бид нар гэрээндээ бол бараа бүтээгдэхүүн экспортлогчоос импортлогч руу тэдний хугацаанд дамжина гэсэн ийм заалтыг тавьсан байдаг бол энэ дээр өөрөөр хэлэх юм бол хугацааны асуудал гарч болно. Бид нар импортлогчтой хүлээ авагчтай бараа тодорхой заасан хугацаанд нь хүргэж чадахгүй байх эсвэл тоо хэмжээний хувьд алдагдаж хүргэх юм уу иймэрхүү байдлаар асуудлууд гарч ирнэ. Тэгэхээр энэ асуудлаас сэргийлэхийн тулд бид нар зайлшгүй энэ экспортын баримтчуудыг бол бүрдүүлж зохих ёсоор нь бол бүрдүүлэх ийм шаардлагатай байх нэ гэж ойлгоорой. За экспортын бичиг баримтуудад бол оролцогч тодорхой хэмжээний талууд бол байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол яг 2 тал, 3 тал, 4 тал гэж хязгаарлахгүйгээр тухайн бараа бүтээгдэхүүнтэй холбоотойгоор тухайн бараа бүтээгдэхүүн хайшаа хинээс хэнд хүрж байгаа гэдэгтэй холбоотойгоор бол хит хэдэн оролцогч талууд бол байж болно. За тэгэхээр хэдүүлээ эндээс ямар төрлийн талууд оролцож болох вэ гэдгийг хэдүүлээ харъя. Энэ дээр бол мэдээж экспортлогч болон импортлогч тал бол орно. За экспортлогч импортлогч талаас гадна худалдан авах агентууд бол орно. За биднэрийн гадаад худалдаанд бол зөвхөн экспортлогч импортлогч талаас гадна энэ бараа бүтээгдэхүүнийг тээвэрлж байгаа тээвэрлэгчэд за энэ дунд зуучилж байгаа зуучийн агентууд гих зэрэгэр худалдагч худалдан авах агентууд бол орж ирдэг. За мөн бас арилжааны банкуд байгаа. Бид нэр хоорондоо төлбөр тооцоогоо шилжүүлнэ. Энтэй холбоотойгоор импортлогч талын банк, экспортлогч талын банк зэрэгэр банкуд бол орж ирнэ. За эрх бүхий дилерүүд бол орж ирнэ. Импортлогч талын банк хэдүүлээ сая тайлбарчлалаа. Үүнээс гадна гайл бомтын эрх бүхий байгууллагууд орж ирнэ гэж ойлгож байна. За стандарт хэмжил зүүн газрууд бол орж ирнэ. Өөрөөр хэлэх юм бол мэрэгжлийн хяналттай холбоотойгоор бол орж ирж байна тийм ээ. За худалдаа аж үйлдвэрийн танхим энэ талаас бол орж ирнэ. Бид нар өөрөөр хэлэх юм бол барааны гарал үүслийн хэрчилгээ шаардлагатай гэж түрүү ярьжсэн бол энтэй холбоотойгоор бол худалдаа аж үйлдвэрийн танхимдаа холбоотой ажиллах нь байна. За гайлын зуучлалын үйлчлэгээ үзүүлэгч байгууллагууд бас байж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бид нар гайлынхаа бүрдүүлэлтийг зөвхөн өөрсдөө хийх шаардлагатай бол биш. Тэгэхээр энэ гайлын бүрдүүлэлт хийх бүрдүүлэлтийнхээ материалуудыг бүрдүүлсэн тохиолдолд гайлынхаа бүрдүүлэлт болон гайлтай холбоотой бүхэл ажлуудаа зуучлалын үйлчлэгээр бас дамжуулан хийх боломжтой байдаг учраас энэ дээр гайлын зуучлалын үйлчлэгээ үзүүлэгч тал бол орж ирнэ гэж ойлгох нь байна. Гадаад худалдааны гэрээ гэдэг зүйл бол бидний бүрдүүлсэн байх номер 1 зүйлийн баримт байгаа. Тэгэхээр гадаад худалдааны гэрээ гэж юу юм? Түүний ангиллууд нь ямар төрлийн ангиллууд байдаг вэ гэдэг талаар хэдүүлээ.
энэ сайтн дээр бол үзье. За тэгэхээр олон улсын эрхтүүд заснаар бол өөр өөр орнуудад байгаа хоёр буюу түүнээс дээш талууд хоорондоо ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийг нэг талаас нөгөө талд нийлүүлэх буюу эсвэл үйлчлэл үзүүлэх зорилгоор хилцлийг байгуулж байгаа нь бол олон улсын худалдааны гэрээ гэж үздэг байгаа. Тэгэхээр бид нар өөрөөр хэлэх юм бол олон улсын худалдааны гэрээ гэдэг дотор бол хоёр болон түүнээс дээш одоо талын үйлдэгдэж байгаа гэрээг бол ойлгож болно гэж үзэх нь байна. За худалдагч тал гэдэгт бид нар хэнийг ойлгох вэ гэхэлээр экспортлогч талыг ойлгоно. За заасан нөхцөлийн дагуу тодорхой одоо заасан бараа бүтээгдэхүүнийг гэрээн дээр заасны дагуу одоо худалдаа авахчид бараа бүтээгдэхүүнийг шилжүүлэх үүрэгтэй энэ талыг бол худалдагч тал гэж ойлгож болно. За худалдаа авахч тал дээр бид нар одоо олон улсын худалдааны гэрээн дээр хэнийг ойлгох вэ гэхэлээр импортлогч талыг ойлгож болно. За заасан нөхцөлийн дагуу худалдагчаас бараа бүтээгдэхүүнийг хүлээн авч түүнийг мөнгөн болон мөнгөн бус хэлбэрээр эргүүлэн одоо төлөх үүрэгтэй энэ талыг бол худалдаа авахч талаа гэж ойлгож байна. Тэгэхээр мөнгөн болон мөнгөн бус хэлбэрээр одоо төлөх үүрэгтэй гэдэг дээр бид нар юуг ойлгож байгаа гэхээр тухайн бараа бүтээгдэхүүнийг худалдаа авсан нөхцөлд заавал мөнгөөр биш ямарваа нэгэн бараа үйлчлэгээр эргүүлээд төлөх юм боломжтой. Энийг бол гэрээн дээрээ заана гэсэн ийм үг бахна. За гадаад худалдааны гэрээн дээр бол ямар ямар төрлийн нөхцлүүд байдаг вэ гэдэг талаар хэдүүлээ ярилцъя. За тэгэхээр гадаад худалдааны гэрээнд бол ерөнхийдөө бол тусгаж байгаа нөхцлүүдийн 3 төрөлд хувааж авч үздэг. Энэ дээр бол үндсэн, тусгай, ердийн гэсэн байдлаар энэ гадаад худалдааны гэрээнүүдийн нөхцлүүдийг бол бид нэр ангилж авч үздэг байгаа. За гэрээний үндсэн нөхцөлийг бол оролцогч талууд тодорхой одоо худалдаа авах гэрээний зүйл за мөн бас гэрээгээр одоо худалдах зүйлтэй холбоотой бараа бүтээгдэхүүн зэрэг эдгээр зүйлс бол гэрээний үндсэн нөхцөлд бол тооцогдно. Өөрөөр хэлэх юм бол бид нар гэрээний үндсэн нөхцөл гэдэг дээр хамгийн тодорхой байгаа худалдагч худалдаа авахч тал за мөн бас худалдагч худалдаа авахч талын хооронд шилжих гэж байгаа бараа бүтээгдэхүүн түүний тоо хэмжээний талаар энэ дээр орж ирнэ гэсэн үг ахна ээ. Дараах хүчин зүйлс бол гэрээнд хамааралддаг. За энэ дээр бол тусгагдж байгаа зүйлс маань юу аава гэхээр гэрээний дагуу худалдах зүйл байж гин өөрөөр хэлбэл бидний сая ярьсан бараа бүтээгдэхүүн за худалдаа авахчид барааг нийлүүлэх худалдагчийн үүргүүдийн талаар энэ дээр оруулж өгнө. Бид нар өөрөөр хэлэх юм бол экспортлж байгаа тал байхад бид нар экспортлохдоо ямар ямар үүргүүдийг худалдаа авахчийн өмнө хүлээх вэ гэдэг талаар орж ирнэ гэсэн үг. За барааны тоо хэмжээ орж ирнэ. Ямар нэг төрлийн бараа байгаа вэ гэдэг талаар орсон бол ямар тоо хэмжээтэй байгаа вэ гэдэг нь бас үн дээр заавал тусгагдах шаарлалтай. За нийлүүлэх барааны нэр төрөл, чанар, иж бүрдэл, сав баглаа боодлын талаар бас энэ дээр орж ирнэ. Тэгэхээр бид нар сав баглаа боодол буюу тухайн бараа маань ямар хэмжээтэй сав баглаа боодол байхын, хэдийн хэмжээний сав баглаа боодолд энэ бараа бүтээгдэхүүнүүд маань орсон байхын өөрөөр хэлэх юм бол бидний бараа бүтээгдэхүүн нэг төрлийн бараа бүтээгдэхүүн маань за 10 ширхэг бараа бүтээгдэхүүн байлаа гэхэд энэ 10 ширхэг бараа бүтээгдэхүүн 2 сав баглаа бодолт ч юм уу 3 сав баглаа бодолт хуваагдаад орох боломжтой. Тэгэхээр энэ сав баглаа бодлын тоо хэмжээ бол зайлшгүй шаарлалтай. За бараа хүлээн авах ба төлбөрийг гүйцэтгэх талаар худалдаа авахчийн хүлээсэн үүрэг бас орох хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол худалдагчийн үүрэг байгаа тохиолдолд худалдаа авахч бид нар бараа бүтээгдэхүүнээ хүлээгээд авсан тохиолдолд ямар үүргийг худалдагчийн өмнө бид нэ хүлээх вэ, төлбөрөөр хэрхэн шилжүүлэх вэ гэдэг бол зайлшгүй ингээд тусгагдсан байх шаардлагатай байдаг. За мөн бас гэрээнд хамаарагдах зүйлдер нөхцөлдер даатгалыг бас оруулж өгдөг. За эдгээр зүйлсүүд бол одоо зайлшгүй гэрээнд тусгагдах шаарлалтай нөхцлүүд байна гэж ойлгоно. За энэ нөхцлүүд бол бүгдээрээ бол сая үздсэн гэрээний үндсэн ерөнхийдөө 3 нөхцлийн одоо 3 ангилалд хамааралдаад ингээ ороо юмна гэж ойлгох нь байна. За тэгэхээр гадаад худалдааны гэрээ ба түүний төрөл ангилал дээр худалдаалж байгаа объектийн төрлөөс хамаарад бид нар бол гадаад худалдааны гэрээг бол олон төрөлд одоо ангилж болно. За энэ дээр жишээлх юм бол худалдаа худалдаа авах гэрээ буюу бараа бүтээгдэхүүн худалдаа худалдаа авах гэрээ байж гин. За үүнээс гадна лиценз, ноу-хау худалдаалах гэрээ бол байж байгаа. За энэ дээр бид нар лиценз дээр бол ямар нэгэн зөвшөөрлөх хоорондоо худалдаалах юм боломжтой. Ноу-хау гэдэг бол бид нарын одоо патенттай ерөнхийдөө бол төстэй. Ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийг зөвхөн одоо тухайн үйлдвэрлэгч, тухайн одоо борлуулагч одоо ноу-хауг мэддэг. Өөр хэн нэгэн мэдхгүй энэ нөхцөлд тухайн ноу-хауг бол хоорондоо худалдаалах юм боломжтой. За үйлдвэрийн газрыг барьж байгуулах гэрээ бол байж гин. За энэ бол мөн бас худалдаа авах гэрээнд хамаарна.
За инженерингийн гэрээ буюу машин тоног төхөөрөмж ашиглах, монтажлах, эзэмших шаардлагатай одоо техникийн одоо ур чадвар мэдлүүдийг ашиглуулах, энийг дамжуулах энэ гэрээ байж байгаа. Тэгэхээр энэ гэрээг бол хэлж байна. За франчайзингийн гэрээ буюу барааны тэмдгийг ашиглуулах ийм гэрээ байж байна. За эдгээрийн одоо нөгөө тодорхой жишээнүүд юу байх вэ гэхээр жишээлх юм бол барааны тэмдгийг болон барааны тэмдэгтэй холбоотой тухайн үйлчлэгээтэй холбоотой бүхий л одоо үйлчлэгээ үйл ажиллагааг нь бол нэг этгээдээс нөгөө этгээдэд шилжүүлэх түрээслэх эдгээр одоо гэрээнүүдийг бол франчайзингийн гэрээнд хамруулж ойлгож болно. Гэрээ байгуулахад анхаарах зүйлс. Америкийн нэгдсэн улсын судлаач Эр Фишер, Эс Браун нар гэрээ хэлэлцээрийг үр дүндээ хүрэхийн тулд хоёр талын харилцаанд агуулагдаж буй зүйлсийг 6 үндсэн бүлэг болгон хуваасан байна. Үүнд оновчтой байх. Гэрээ хэлэлцээрийн явцад гэрээнд оролцогч өөрийгөө зохистой байдалд шилжүүлж бэлтгэх, шаардлагатай шийдвэр гаргах үед оролцогч талуудын сэтгэлийн хөөрлийг үл анзаарах. Ойлголт. Түншээ ойлгохыг чухалд бодоорой. Шийдвэр гаргахад сөрөг нөлөөтэй байгаа түншийн зарим үг хэллэгийг бүү анхаарал тав. Энэ бол амжилт олох үндэс. Зөвшөлтсөл. Хэрвээ нөгөө тал эсрэг саналтай байвал харилцааг эрс муутгахгүй тулд түүнтэй зөвшөлдсхийг хичээх нь чухал. Итгэлцэх. Хэлэлцээрийн шийдвэрлэх үед гуравдагч этгээдээс тааламжгүй мэдэгдэл гарсан бол түүнийг анхаарлын төвд авахгүй байх нь чухал. Тийм мэдээлэл цаашдын үйл ажиллагаанд муугар нөлөөлнө. Зааж зааварлах хэлбрээс аль болох зайлсхийх. Түншийнхээ талаар болгоомжилсан байдал гаргаж болохгүй. Ямар нэг асуудал гарвал түүнийг эдгүүлэх хэрэгтэй. Шийдвэр. Шинэ түншээ танин мэдхийн тулд нээлттэй байдлаар харилцан санаа бодлоо ойлголцох нь чухал. Хэрэв дээр дурдсан зүйлсийг гэрээ хэлэлцээрийн явцад ягштал мөрдвөл амжилтанд хүрэх боломжтой. За тэгэхээр экспортын гэрээ бол дараах өмнөх дурдтагдсан нөхцлүүдийг бол хідүүлээ бол заавал тусгаж өгөх шаардлагатай гэж үзсэн. Тэгэхээр хідүүлээ гэрээ хийхэд ямар процессын дагуу гэрээгээ хийгдэх вэ гэдэг талаар хідүүлээ яарээ. За гэрээг бол хамгийн түрүүнд яриа үүсгэх гэж байгаа. Тэгэхээр энэ яриа үүсгэх гэдэг бол бүтээгдэхүүн, үн зэрэг дээрээ экспортлогч болон импортлогч талууд тохиролцохыг хэлж байгаа. Энийг бол бид нэр файнал болгож драфтлаагүй ч гэсэн аман гэрээ гэж ойлгож болно. За яриа үүсгээд бүтээгдэхүүн үн дээрээ тохирсон тохиолдолд барааныхаа нөхцөлийг бол тохирно. Өөрөөр хэлэх юм бол бараа бүтээгдэхүүнээ одоо ямар тоо хэмжээтэй нийлүүлэх вэ? За энэ дээр худалдаж худалдаа авах талын үүрэг ямар байх вэ? Бараагаа нийлүүлэх нөхцөлөө яаж тодорхойлох вэ? За дээрэс нь даатгалаа хэн нь хариуцах вэ? За эрсдлийг яаж даатгах вэ гэх зэргээр гэрээнийхээ нөхцлүүдийг энэ дээр бол тодорхой одоо тохиролцсон. За гэрээний нөхцөлдөр бол хэдүүлээ өмнө нь үзсэн байгаа. Гэрээний нөхцөлд дараах нөхцлүүд тодорхой одоо тусгаж өгсөн байх шаардлагатай гэдээ үзсэн байгаа. Тэгэхээр эдгээр нөхцлүүдийг бол хэдүүлээ тохирно гэсэн үг. За ингээд ерөнхийдөө бол нөхцлүүдэд тохирсон тохиолдолд гэрээгээ урьдчилан харах юм ажил бол байж байгаадаг. За гэрээгээ урьдчилан хараад энийхээ дагуу бол гэрээгээ баталгаажуулах юм шат байж байгаа. За баталгаажуулсны дараагаар бол харилцагчид танилцуулна гэсэн юм байж байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол бид нар гэрээгээ хараад баталгаажуулаад окей болсон гэсэн энэ нөхцөлд бол харилцагч талуудтай энийгээ бол баталгаажуулаад танилцуулаад явчна гэсэн үг. За харилцагч хүлэн зөвшөөрч ин үгүй юу гэдэгт дээр бас асуудалтай. За энэ дээр хэрвээ хүлэн зөвшөөрөхгүй байвал яах вэ? Хүлэн зөвшөөрвөл яах вэ гэдэг ийм асуудал бол байж байна. За хэрвээ хүлэн зөвшөөрчих юм бол энэ шууд гэрээ бол гарын үсэг зураад баталгаажна гэсэн үг. А хэрвээ хүлэн зөвшөөрөхгүй байх юм бол буцаад ярилцах одоо төвшөндөө бол очино. За ярилцаад юун дээр одоо асуудал гарсан гэдэг тал дээр нөхцлүүдээ бол тохирно. За шаарлалтаа гэх юм бол бидний өмнө ярьсанчлан тусгай нөхцөлийг энэ дээр оруулж өгч болно. Ийм одоо асуудлууд байх нэ. Тэгэхээр экспортын гэрээ бол эдгээр үе шатын дагуу бол хийх нэ гэж хэдүүлээ ойлгож болно. Экспортын зөвшөөрөл. Лиценз олгох өргөдөлд дор дурдсан баримт бичгийг хавсаргана. Өргөдөл гаргагч нь хуулийн этгээд бол нотариатаар батлуулсан улсын бүртгэлийн гэрчилгээний хуулбар. Өргөдөл гаргагч нь эргэн бол нотариатаар батлуулсан эргэний үнэмлэхийн хуулбар. Тухайн үйл ажиллагааг тусгай зөвшөөрөлтөөр эрхлэхээр заасан бол нотариатаар батлсан тусгай зөвшөөрлийн хуулбар. Төлбөрийн нэхэмжлэх байж гэн. За төлбөрийн нэхэмжлэхтэр бол
бараа бүтээгдэхүүний commercial invoice гэж ярьдаг. Гадаад хэл англи хэлээр бол хэвчлэн одоо баримтлагддаг ийм одоо баримтчг байж байгаа. Тэгэхээр invoice дээр бид нараа юу тусгаж өгөх шаардлагатай байх гэхээр бараа бүтээгдэхүүний одоо хэмжээ, бараа бүтээгдэхүүний нэр төрөл, түүний хэмжээ болон нэгжийн үн нийт үнийн талаар бол оруулж өгдөг. За үүнээс гадна бол бараа бүтээгдэхүүн хэнд инвойслагдж байгаа вэ гэдэг талаар бас мэдээлэл оруулж өгдөг. Өөрөөр хэлэх юм бол экспортлогч талын мэдээлэл болоод invoice to гэдэг дээр бол импортлогч талын мэдээлэл бол орно гэж ойлгох нь байна. За үүнээс гадна тээвэрлэлтийн одоо хаанаас хаа хүртэл тээвэрлэгдэж байгаа талаарх тэр мэдээллүүд бас энэ дээр орж өгдөг. За төлбөрөө хэдийн хугацаанд барагдуулах шаардлагатай талаарх тэр хугацааны одоо лимит нь бол бас энэ дээр орж өгдөг юм байж байгаа. За үүнээс гадна худалдаа худалдаа авах гэрээнд мөн тусгах шаардлагатай нэгэн баримт бол сав баглаа болон жагсаалт бол байж байгаа. Үүнийг бол pack and list гэж нэрлэдэг. За pack and list дээр бид нар юуг оруулах шаардлагатай байх гэхээр өмнөх төлбөрийн хэмжлэлтээр бол бид нар бараа бүтээгдэхүүний тоо хэмжээ, түүнд хамрагдах үн, нийт үнийг хамруулсан байсан бол энэ pack and list дээр бол бид нар зөвхөн бараа бүтээгдэхүүний тоо хэмжээнээс гадна тухайн одоо бараа бүтээгдэхүүний жин за хідэн төрөл хідэн одоо хайрцаг бараа бүтээгдэхүүн ч юм уу тийм ээ иймэрхүү байдлаар хэмжээ сүүдийг бол энэ дээр оруулж өгдөг. За одоо нөгөө хайрцагны одоо өндөр өргөн урт зэрэг өөрөөр хэлэх юм бол хэмжээ сүүдийг бол энэ дээр оруулж өгнө. Хідэн килограмм бараа бүтээгдэхүүн байна вэ зэрэг хэмжээ сүүдийг энэ дээр оруулж өгдөг. Нийтдээ энэ бараа бүтээгдэхүүн худалдаа худалдаа авах гэрээ хийгдэж байгаа шилжиж байгаа бараа бүтээгдэхүүн маань нийтдээ хэдэн килограмм, хэдийн хэмжээний савлгаатай юм бараа бүтээгдэхүүн байна вэ гэдгийг энэ pack and list дээр бол тусгаж өгдөгөө. Тэгэхээр энэ дээр тусгаж өгсний давуу тал маань яагаад шаардлагатай байдаг вэ гэхээр бараа бүтээгдэхүүн маань тээвэрлэлтэд явхад за ялангуяа бараа бүтээгдэхүүн маань экспортлогчоос импортлогч руу ачигдахад за мөн бас импортлогч хүлээж авахад зэрэгтэр бол заашгүй тулгаж авах шаардлага бол бий болдог. Тэгэхээр эн дээр бол pack and list бол хамгийн түрүүнд бол ашиглагддаг ийм зүйл байгаамаа. За form A-гийн хувьд бол манайх бол манай Монгол улс бол хөгжилтэй дэлхийн хөгжилтэй нийт 37 улсаас бол хөнгөлтийн ерөнхий системийн дагуу бол гайлийн татварын хөнгөлтийг бол эдэлж байгаа. Тэгэхээр энэ хүү хөнгөлтийг авахын тулд бид нар form A-г бол заавал бүрдүүлэх шаардлагатай болтгоо. За үүнээс гадна form B, form E, form D ямар утгатай, ямар учиртай ийм формууд байгаа вэ гэхэлэр форм B байж гин. За форм B бол 30 дээр дурдгдсан 37 улсаас гадна өөр улсуудад хөнгөлт эдлэх зорилгоор бол форм B одоо гэрчлэгийг бол ашигладаг. За форм E одоо формын хувьд бол бид нар Японы улстай худалдааны одоо чөлөөт худалдааны хилцээр байгуулсны хүрээнд тодорхой одоо бараа бүтээгдэхүүнүүд дээр хөнгөлтийг бол худалдааны хөнгөлтийг эдэлдэг. Тэгэхээр энэ тохиолдолд бол энэ хүү форм E-г бол ашиглаж байдаг. Гэх зэргээр бол энэ формуудыг бол ашигладаг. За форм D-ийн хувьд бид нар ямар нөхцөлд энэ формыг форм D-г бол гаргаж өгөх вэ гэхээр бид нар ямар нэгэн байдлаар бараа бүтээгдэхүүнийг дамжуулан одоо худалдаалж байгаа эсвэл re-export хийж байгаа ийм нөхцөлд бол форм D-г ашиглах боломжтой. Ийм нөхцөлд бол бид нар бас хөнгөлтөө эдлээд явах боломжтой гэсэн үг юм аа. За дараагийн нэгэн одоо баримтлах шаардлагатай, гэрээ тусгагдах шаардлагатай нэгэн баримт бол ачаа дагалттай хууц байж байгаа. За ачаа дагалттай хууц бол энэ дөрвөн төрөл бол та бүхэнд харагдчихээн. Тэгэхээр энэ юунаасаа шалтгаалаад ийм өөр өөр төрлүүд байгаа вэ гэхээр бараа бүтээгдэхүүн маань ямар тээвэрлэлтийн нөхцлөөр тээвэрлэгдэж байгаа гэдгээс шалтгаалаад өөр өөр нөхцөлтэй байх нэ. Өөр өөр одоо загвартай бол байх нэ гэж ойлгож болно. Өөрөөр хэлэх юм бол агаараар тээвэрлэгдэж байгаа юу, усан замаар тээвэрлэгдэж байгаа юу, эсвэл төмөр замаар тээвэрлэгдэж байгаа юу гэх зэргээс хамаарат бол ямар төрлөөр тээвэрлэгдэж байгаа гэдгээс хамаарат бол өөр өөр байж байгаа. За энэ дээр бол ачаа дагалттай хууцсны одоо гол зорилго маань юу юм гэхээр ачаа тээврийг бол худалдагчаас худалдаа авагчид товсон газраас нөгөө товсон хүрэх газар хүртэл тээвэрлэгчийн хүрлэх үүрэг ямар нэг төрлийн бараа бүтээгдэхүүн явж байгаа вэ гэдэг талаар бол энэ дээр мөн бас төлөх одоо хөлс зэрэг эдгээр зүйлсүүд бол энэ хууцсан дээр бол тусгагдаж нарийн тусгагдаж өгсөн байдаг ийм та хууц байна. Дагалдах бичиг баримт байна. За ачаа дагалдах бичиг баримтд бол дараах зүйлсөд тусгагдсан энийг нарийн ярих юм бол дагалдах бичиг үйлцсэн газар огно бол орно. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол дагалдах бичгээ хаана үйлцсэн бэ гэдэг нь бол импортлогчийн тал эсвэл экспортлогчийн тал
аль алин дээр нь байж болно. Энэ нь бол юугаар зохицуулагдах вэ гэхэлэр бид нарын гэрээн дээр тавигдсан бараа нийлүүлэх нөхцөлтэй холбоотойгоор бол энэ бол гарч ирнэ. За илгээгчийн нэр болон хаяг орж ирнэ. Өөрөлдөх юм бол экспортлогчийн нэр хаяг орж ирнэ. За тээвэрлэгчийн нэр болон хаяг орж ирнэ. Тэгэхээр энэ тээвэрлэлтийг ямар одоо газраас хэрхэн тээвэрлж байгаа вэ гэдэг талаар. За ачаа хүлээж авсан огноо газар болон одоо ачаа хүргэж өгөхөөр төлөвлөсөн огноо газар бол орж ирнэ. Тэгэхээр бид нар бол экспортлогчийн талаас экспортлогчийн одоо агуулгын байрнаас хүлээж авсан бол тэр газараа хүлээлгэж өгөх нь бол импортлогчийн боомт байж болно. Эсвэл импортлогчийн агуулах байрч байж болно. Тэгэхээр хэрвээ тийм байх юм бол тэр газруудаа бол энэ дээр заавал тусаж өгөх шаардлагатай байх нэ гэж ойлгох нь байна. За ачаа хүлээ авахчийн нэр болон хаяг буюу импортлогчийн нэр хаяг бол орж ирнэ. За ачааны шин чанар өөрөвлөх юм бол ямархуу байдлаар савлсан. За энэ дээр одоо аюултай ачаа байх уу? Эсвэл хагарч гимтэх ачаа байх уу гэдэг талаас бол орж ирнэ гэж ойлгох нь байна. За үүн дээр мөн бас вакцины тоо тэдгээртээ тусгай одоо холбоотой тусгай тэмдэглэгээнүүд бол орж ирнэ. Өөрөвлөх юм бол сав баглаа боотол дээр тавигдсан тусгай тэмдэглэгээнүүд энэ дээр заавал тавигдах ёстой байх нь байна. За ачааны бохирчин эсвэл тоо хэмжээг бол энэ дээр заавал одоо тусгаж өгсөн байх хэрэгтэй. За тээвэлтэй холбоотой зардлыг өмнө бас энэ ачааны манифест дээр бол заавал тусгаж өгнө. За гайлын болон бусад бичиг баримтыг бүрдүүлэх шаарлалтай зааврыг өмнө бас энэ дээр тавьж өгнө. За ачаа тээвэрлэлт нь ямар ч тайлбаргүйгээр энэхүү одоо конвенцийн заалтуудаар тогтоосон журмын дагуу явагдаж байгаа хэсэг талаар гэсэн тэр заалт бол энэ дээр зайлшгүй одоо хамгийн сүүлд нь тусгагдаж өгдөг. Тэр конвенц гэж бид нар юуг ойлгох вэ гэхэлэр өөрөлдөх юм бол далайн тээвэр байлаа гэхэд далайн тээврийг зохицуулах тухай конвенцийн дагуу энэхүү тээвэрлэлт маань зохицуулагдж байгаа гэдэг тэр тухайлсан заалт бол энэ дээр орж ирнэ гэсүг ах нь байна. 2018 оны байдлаар Монгол улсад гадаад худалдаа эрхлэхэд зах зээлээс хамааран доорх бичиг баримтыг бүрдүүлдэг. Экспортын бичиг баримтанд 1. Үнийн нэхэмжлэл 2. Сав баглаа боодлын жагсаалт 3. Гарал үүслийн гэрчилгээ 4. Эрүүл ахуйн гэрчилгээ 5. Даатгалын гэрчилгээ 6. Тээврийн бичиг баримт 7. Дамж өнгөрөх тээврийн бичиг баримт 8. Экспорт одоо олгох зорилготой бол энэ барааны чанарын гэрчилгээ бол явж байгаа. За өөрөвлөх юм бол хэрэглэгчид зөв оновчтой сонголт хийхэд туслах, шударга өрсөлдөөнийг дэмжих замаар зах зээлийн одоо эрүүл уур амьсгалыг бүрдүүлэх зорилготойгоор бол энэхүү үнэлгээ баталгаажуулалт бол явагддаг гэж бид нэр ойлгож. Чанарын баталгаажуулалтын үйл явц бол дараах одоо үе шатын дагуу бол явагдана. За хамгийн эхлээд бол мэдээж чанарын баталгаажуулалтаа хийлгэх, чанарын гэрчилгээ авах өргөдлөө бол гаргана. За өргөдлийг хүлээж авсан даруйд бол баримт материалд нь дүн шинжилгээ хийнэ. За ингээд дүн шинжилгээ хийгээд тухайн бараа бүтээгдэхүүн үнэхээр чанартай гэдгийг тогтоосон тохиолдолд тохирлын үнэлгээний багийг бол байгуулна. За ингээд багаараа бол үнэлгээ хийгдсэний дараагаар үнэлгээний багийн дүгнэлт гарна. За үнэлгээний багийн дүгнэлтээр баталгаажуулалтын зөвлөлийн хурлын шийдвэр бол гарч идэг. Тэгэхээр энэ шийдвэрийн дагуу бид нар гэрчилгээ олгох уу, үнэлгээний мөрөөр дахин одоо ажил хийгдэх үү гэх юм бол өөрөвлөх юм бол буцаагаал ингээд нөгөө чанарын баталгаажуулалтын үе шат маань явагдана гэсэн хамгийн сүүлд нь ямар ч байсан гэрчилгээ олгохдох нэ, чанарын одоо гэрчилгээ олгохдох нэ гэж хэлээ ойлгож байна. Барааны чанарын гэрчилгээ авахтай холбоотойгоор хэд хэдэн төрлийн баримтчгуудыг бол бид нар бүрдүүлж өргөдлөө гаргах шаардлагатай болно. Тэгэхээр энэхүү баримтын материалын жагсаалтыг бол дараах одоо слайднаас хэлүүлээ сонсъё. Экспортын гэрчилгээ авахд бүрдүүлэх материалын жагсаалт. 1. Эргэн аж ахуйн нэгжийн өргөдөл. Маягт 1-ийн дагуу өргөдлийн маягт. 2. Эргэний цахим үнэмлэхийн дугаар, хувь хүн аж ахуйн нэгжийн улсын бүртгэлийн гэрчилгээний хуулбар. 3. Худалдах, худалдан авах гэрээ. 4. Бүтээгдэхүүний тоог хэмжээ, үнийн дүнгийн мэдүүлэг. 5. Бүтээгдэхүүнд сорилт туршилт хийгдсэн эдгэмжлэгдсэн лабораторийн шинжилгээ сорилын дүн. 6. Мэргэжлийн байгууллагаас олгосон тусгай зөвшөөрөл зөвхөн шаардлагатай тохиолдолд. 7. Үйлчилгээний төлбөр тушаасан баримтын хувь. Экспортын баримтчгтэй холбоотойгоор мөн нэгэн шаардлагатай баримтчг бол мал эмнэлэг, ариун цэврийн гэрчилгээ бол байж байгаа. Тэгэхээр энэ хүү гэрчилгээний гол зорилго маань юу юм бэ гэхлээрэ орон нутгаас мал амтан тэдгээрийн гаралтай түүх хийд материалыг
төвийн бүс рүү оруулж ирж байгаа тохиолдолд суурин одоо газарт оруулж худалдаалах үед бол мал эмнэлэг ариун цэврийн гэрчлэгийг бол авах шаардлагатай байдаг. За энийг бол хүнс хөдөө аж ахуйн сайтын 2005 оны тушаалаар мал эмнэлэг ариун цэвэр гарал үүслийн гэрчлэгээ түүний хэрэгжүүлэх журмаар бол зохицуулагдчихэдэг. За гэрчлэгийг бол зөвхөн эрүүл мал амьтан ариун цэврийн шаардлага хангасан түүхэд бүтээгдэхүүнд бол гарал үүслийн гарал үүслийг тодорхойлж олгохдаг ийм гэрчлэгээ бол байж байгаа. Тэгэхээр бид нар бол ямарваа нэгэн байдлаар орон нутгаас гаралтай мал амьтан тэдгээрийн түүхий дээр хийгдсэн бараа бүтээгдэхүүнийг экспортод гаргаж байгаа тохиолдолд бол зайлшгүй энэ мал эмнэлэг ариун цэврийн гэрчлэгийг бол авах ийм шаардлагатай байх нэ гэж ойлгох нь байна. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар экспортын баримтчуд, тэдгээрийн төрлүүд ямар ямар одоо нөхцлүүдийг заавал энэ дээр тусгаж өгөх шаардлагатай ямар баримт бичгүүдийг бүрдүүлэх шаардлагатай гэдэг талаар хэлүүлээ үзлээ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор тодорхой бас зөвлөмжүүдийг дараах слайдаа хэлүүлээ сонсъё. Зөвлөмж. Зөв зохистой баримтчлуулалт нь дээр дурдсан агентлагуудын шаардлагад нийцсэн ая тухтай байдлыг хангана. Буруу эсвэл бүрэн босоо баримт бичих нь санхүүгийн ноцтой болон үйлдвэрийн ноцтой алдагдлалд хүргэнэ. Эдгээр алдагдлыг бүх талуудын баримтчлуулалтын шаардлагад сайтар ойлгохоос зайлсхийх боломжтой бөгөөд зөв баримтуудыг зөв тоогоор зөв газар болон зөв цагт авахын тулд нарийн төлөвлөх хэрэгтэй. Худалдаа аж үйлдвэрийн тэнхимтэй ярилц. Талууд баримт бичгийн талаар ойлголттой байх. Инкотермисийн нөхцөлийн ойлголттой байх. Экспортын зөвшөөрөл шаардлагатай эсхийг шалгах. Таны бичиг баримт үнэн зөв эсхийг шалгаарай. За та бүхэнд анхаарал хандуулсан баярлалаа.